ямар зүрх сэтгэлээр үйлчлэх ёстой вэ гэдгийг хамтдаа хэдэн зүйлийг бодож үзье. Нэгдүгээрт нь шүү дээ. Энэ зуны нэгдсэн семинарт оролцохдоо бид бүхэн бидний зүрх сэтгэл байна шүү дээ. Үргэлжиж юу юм бол эзнийг нэн тэргүүн тавих ёстой. Гэтэл 13-ийн 1-ээс 2 дугаар ишлэлийг хамтдаа уншъя да. Эзэн Мойсед ууган үр бүрийг надад ариусга. Израилийн хөвгүүдийн доторх хэвлийн анхлан нэгч хүм мал бүр нь минийх гэж айлдваа. За. Зуны нэгдсэн семинараарч тэр бид бүхэн дор бүрнээ энэ үйлчлэлийг хичээнгүлэн хийж өгөнгөө энэ сайн мэдээнд хамтдаа оролцох ёстой. Гэхдээ хичнээн хөдөлмөрсөн ч баяр хөөр болохгүй бол яах вэ? Энэ нутаггүй. За тэгвэл эзний өмнө баяр хөөр болсон ийм зуны семинар болохын тулд бид бүхэн яах ёстой юм бол? Нэгдүгээрт нь шүү дээ. Үргэлжид бүхний төрөнд эзэн дөрөх ёстой. Эзэн биднээс байна шүү дээ. Хамгийн уугныг нь эхнийхийг нь эзэн минийх гэж хэлсэн байгаа биз? Яагаад юм бол? Эзэн биднээс байна шүү дээ. Үүнийг авахыг хүсэж байгаа. Үлдсэн цаг, үлдсэн боломж биш. Надад байгаа хамгийн эрхэм тэр цаг. Надад байгаа хамгийн эрхэм гэж хэлж байгаа тэр бүхэл зүйлсээ юу юм бол? Бид бүхэн эзэнд эхлээд өргөх ёстой. Наадмын амралт. Тэр хоёр зуны семинар эхэлж байгаа шүү дээ. Мэдж байгаа биз? Мэдээж. Зуны семинар 17-наас мөн 7 сарын 5-наас эхэлж байгаа тийм баха. 7 сарын 7-гаар эхэллээ. 5-наас эхэлж байгаа тийм. За, харъя да. Тийм учраас бид бүхэн яах ёстой юм болоо? Нэгдүгээрт нь миний энэ цаг амралтай юу юм бол? Эзэн дөрөх ёстой. Мэдээж эд баялаг гэдэг зүйл хэрэгтэй биз? Нэг хүн сайн мэдээ тараахын тулд мөнгө чих хэрэг болно. Зардал хэрэг болно, бүртгэлийн хураамж гэдэг. Энэ бүхнийг эхлээд юу юм бол? Эзэн дөрөгөөр. Үүнийг хараад эзэн ажиллаж өгөхгүй болов. Эзэн үүнийг хараад баярлахгүй болов. Гэтэл зуны семинар болж явах. Нэг нөгөө сүүлийн үед аваа гайгүй болчиход байна. Монголчууд анх зуны семинар хийгээд эхэлж явах үед нь шүү дээ. Сэтгэл их хөвддөг ус. Нэг талаар уурч хүрдэг ус. Зуны семинар болж явах юм бол ахын дүүсэн зураг нь интернетээр гарч ирнэ, фэйсбүүк дээр. Өгийн нуур дээр амарчин лайк гэх. Жаахан боломжтой нуур гадаадд явж байгаа зураг хүртэл харагдана. Тэ. Энэ зун нь бурхны зун баг ойлгож байна уу? Эхлээд эзэн дөрөгөөр. Надад байгаа тэр эрүүл мэд. Надад байгаа тэр бүх зүйл эзний төлөө зориулах ёстой тийм хүмүүс баг. Түүний дараа хоёрт нь юу юм бол? Ирсэн сүнснүүд. Аврагдаж чадаагүй тэр сүнсийг аврах энэ ажил. Үүний төлөө шүү дээ бид бүхэн бүх зүрх сэтгэлээ зориулах ёстой. Энийг мартаж болохгүй шүү. Нэгдүгээрт нь бурхны алдрын төлөө энэ бүх ажлыг хийж байгаа гэдгийг мартаж болохгүй. Хоёрдугаарт нь зуны семинарт оролцож байгаа тэр бүх хүмүүс юу юм бол? Эцэстээ энэ зуны семинарыг хийж байгаа эцсийн зорилго нь тэр үстэй. Тийм ээ? Түүний дараа гуравт нь юу юм бол? Бид бүхэн мөн өөрсдийгөө ч яах ёстой юм бол? Эргэж харангаа эзний үгнээс хүчийг авсан тийм цаг гарцаагүй болох ёстой. Тиймээс ядарсан ч өөрийнхөө хүсэл төлөвлөгөөг хойш нь тавиад миний өмнө байгаа энэ сүнсийг яавал аврах вэ? Баяр хөөртэйгээр үйлчилж байгаа хүмүүс нь инээмсэглэдэгээр тийм ээ. Одоо ч бараг тийм зүйл харагдах байсан. Анх манай зуны семинар болж явах үед юу юм бол үйлчилж байгаад хэрэлдэж байгаа тохиолдлооч байдаг байсан мэс. Яс авталцмаар. Хоол хийж байгаа юу юм бол төмпөн шангаа шидээд уурлаад түүнийг харсан энэ шинэ хүмүүс яах вэ? Ямар сэтгэл төрөх вэ? Онцгойлын зогсоол дээр байж байгаа хүмүүс бүгдээрээ энэ олон чуулган сонсон сайн сонсороо энэ зогсоол дээр байгаа хүмүүс хүрээд ирсэн машин энд тавьж болохгүй гэдэг загнасаар хагаад хөөгөөд орох. Нөгөө нуурандаа тэр чигээрээ яваад гэсэн хүмүүс ч байдаг штэ. Энэ машины зогсоолын төлөө бид бүхэн энэ семинарыг хийж байгаа юу? Тэр сүнсийг аврахын тулд энэ олон хүмүүс энийг инээдэн биш шүү. Энэ гунигтай түүх ойлгож байна уу? Тэр хүний сэтгэл нь нээгдээд үгийг сонсоод аврагдчих болох байсан биз магадгүй тийм ээ. Гэтэл яах вэ? Бид бүхэн ядарч яах гээд тэгж яах.
нойл цэвэрлж яхад нь ороод ирлээ. Хялзаад эхлүүл яах вэ? Хүмүүс сэтгэл нь эвгүй байх тийм үү? Хизүү ч гэсэндээ инээмсэглэнгээ хийгээд үзээрэй. Эхлээд эзэнд түүний дараа сүнснүүдийг аврахын тулд гэсэн ийм сэтгэл. Хамгийн сүүлд нь аврагц хүмүүс 3 дугаарт нь мөн дээрээс нь энэ зуны семинарт бид өхөнд бидний энэ хөдөлмөр хөлс маань цэвэр байхын тулд яах ёстой болоо? Өөрсдөө гарцаагүй цэвэр ариун болох ёстой. За. Үйлчлэнгээ хөлсөө урсгангаа, ажиллангаа тэгингээ бидний сүнс өштэй. Аяндаа цэвэр ариун болдог тийм зүйл биш баг. Махуд маань цуцах юм бол яах вэ? Нөгөө Мария шиг Марта шиг тийм хүмүүс болно. Тэгэх тусам яах ёстой болоо? Зуны нэгдсэн семинараар тийм ээ. Үйлчлэхийн өмнө нэгдүгээрт нь өөрийнхөө ээлжин дээрээ зөвхөн семинартаа оролцож байгаа. Босод үед нь үйлчлж байгаа. Зуны семинарт байж тээ. Бүх хил ахын дүүс маань бүгдээрээ нэгдүгээрт нь оролцох ёстой гэж. Үгээр дамжуулан өөрсдөө дахин цэвэрлэж угаа. Есүс Христийн тэр хариун цусаар өөрсдөө дахин нэг босгосон тийм цаг болох ёстой. Үгээр дамжуулан өөрсдөө угааж цэвэрлэнгээ. Эзний өмнө би өөрийгөө цэвэр болгож ээж. Тэр цэвэр хүмүүр дамжуулан эзэн ажиллаа хийнэтийг мартаж болохгүй байх. Ойлгосон биз? Онцгойлон үйлчлэл байгаа хүмүүс, үйлчлэл дээр байгаа тийм хүмүүс байх тусмаа юу юм бол энэ үгийг бүр илүү санагалзах ёстой байх. Тийм учраас зуны семинар хүртэл байж тээ. Энэ YouTube дээр ч тэр манай сүмийн үгнүүд хоолон байгаа. Өөрсдөө өшөөлөө сайн цэнэглээрээ үгнээс хүчийг аваа. Ямар явал өшөөлөө цэвэр ариун сэтгэлээр өшөөлөө баяр хөөртэйгээр оролцох. Ийм зүрх сэтгэл хэрэгтэй байна. Мөн дээрээс нь Бурхны өмнө залбирах ёстой гэж. Юуг залбирах ёстой бол? Үйлчлэнгээ хэцүү байвал тэр гомдлоо эргэн тойрныхоо хүмүүст гаргах биш. Мэдээж өөрөөр бухимдах юм гарна. Энд тэнд очиод өстэй ягаад ингэж байгаа гэдэг уулаа сууж явуул өстэй. Түүнийг хараад өстэй баярлах хүмүүс байхгүй. Таагүй мэдрэмж төрдөг. Яах ёстой юм бол? Дуулал номын 62 дугаар бүлгийг харъя та. 8 дугаар ишлэлийг харъя. Хамтдаа уншъя. Унсан болов хязээд түүнд итэг хүмүүсээ түүний өмнө зүрхээ уудал. Бурхан бидний хоргодох газар юм аа. Зүрхээ хэн дуудал гинэ? Хэн гисэн мэн? Ээжүүдийн ахлагч та юу? Аудын ахлагч та юу? Залуучдын ахлагчтай очиод гомдлоо ярих уу? Эзэн дуудлах хэрэгтэй байхan за. Мэдээж бүр үнэнхээр барахгүй хэцүү байвал нь хүрээд ирээрээ за. Зөвлөгөөгөө тайвшруулж өгөх болно. Ихтэй хэнд юм бол эзэнд зүрхээ уудал гэж хэлсэн байгаа юм. Тэр дотор байгаа бачимдж байгаа тийм зүйлсүүд байгаа болно. Эзэнд залбирах цаг гаргаарай. Тэгингээ өөрийгөө дахин шинчилж шинэ үчиг эзнээс авангаа энэ сайн мэдээний төлөө бид бүхэн нэг сэтгэлээр оролцох болохгүй байна. Ойлгосон биз? За хамгийн сүүлд нь төгсгөлд нь бид бүхэн энэ зуны нэгдсэн семинараар үнэхээр сайн гурил адил юу юм бол нэгдмэл байдал. Үүнийг мартаж болохгүй байна. Энэ нэгдэн байдлаар дамжуулан яадаг юм бол эцэст энэ сайн мэдээний үр жимс ургаха энэ гайхамшиг бий болдог байна. Түүнийг харуулж өгсөн хамгийн том үйл явдал юу юм болоо? Энэ Библиэс харуулны энэ Марк номын 2 дугаар бүлгийг харъя та. Энэ үйл явдал болов гэж бодож байна. Марк номын 2 дугаар бүлгийг олж харъя. 1-5-ыг уншийе. Хэд хоногийн дараа Есүсийг Капернаумд буцаж ирмэгц гэртээ байгааг нь хүмүүс дуулжээ. Олон хүн цугларснаас үе таваар нь хүртэл зайгүй байв. Тэр тэдэнд үг айлдаж байлаа. Тэднийг нь саа өвчтнийг дөрвөл дамнан түүн рүү авч ирлээ. Хорсон олноос болж түүнд хүрэх боломжгүй байсан тул тэд түүний байсан газрынх нь дээврийг хуульж цоолоод дэвсгэрийг хэвтээ өвчтөнтэй доош болгов. Есүс тэдний итгэлийг хараад саа өвчтөнд хүмүн нүгэлч нь уулчлагдсан гэлээ. Бидний сайн мэдэх тэр агуулга үстэй тийм ээ. Энэ зуны семинараар бид бүхэн энэ гайхамшигыг харахыг хүсэж байна. Энэ дээврийг цөмсөн. Дээврийг нь хуу татан хамтдаа энэ сүнсийг аварсан энэ гайхамшиг. Тийм ээ. Энэ дөрвөн хүн нь энэ зуны семинарыг хийж байгаа бидний дүр төрхөө гэж хэлж болно. Гэхдээ эзэн харъя да. Юуг хараад гисэн бол энэ өвчтөе хүнийг нь хараад өрөвдөөд энэ дээр өгсөн бол
Есүс тэдний итгэлийг хараад сав өвчтөнд хөмн нүгэлч нь уучлагцаан гэж хэлсэн байгаа. Тэр 4 хүний итгэлийг хараад гэж хэлсэн баг. Энэ нэг хүнийг өштэй ганцаараа хязгаарч авчирч чадахгүйсэн. Тийм ээ. Ганцаараа боломжгүй зүйл. Авчрахын тулд дөрвөлөө байж ээж 4 талаас нь өрөх боломжтой болно. Бид өхөнч тэр ялгаагүй баг. Энэ хөдөлмөр бидэнд байх ёстой баг. Би ганцаараа сайн мэдээ тараагаад, ганцаараа үйлчлээд, ганцаараа залбираад, ганцаараа хоол хийгээд, ганцаараа машина байрлуулад, ганцаараа үгээ дамжуулаад тэгдэг зүйл биш үү? Хоол хийдэг хүн хоолоо хийж, үйлчлдэг хүмүүс нь үйлчлэлээ хийж, юм зардаг нь юмаа зарж, тэгнгээ яах вэ? Энэ хэдэн хүмүүс нэгдэнгээ энэ ажлыг эцэст нь бүрэн төгсөн нэгдэж байж яасан юм бол энэ махуудын хязгаар гэдэг дээврийг юу ч хөө цөмлөв. Энэ сүнсийг анилуулсан шиг. Бид өхөнч тэр яах ёстой юм бол? Дор бүрнээ тус тусдаа дааж авсан тэр ажлаа үнэнхээр итгэмжит бөгөөд нэг сүнсийг энэ бүх зүйлсүүдээр дамжуулан аварна гэсэн тэр зүрх сэтгэл. Ийм зэтгэлээр хийх үед яах юм бол? Энэ сүнс нь хаварсан, энэ сүнс нь аврагдсан шиг байна шүү дээ. Бид өхөнч тэр олон сүнснүүдийг эзний өмнө энхүү өдөртөн авчирч чадна гэж бодож байна. Ойлгосон биз? Зуны семинар маань одоо хэдхэн хоног үлдлээ.